Шийтгэлтэй. Энэхүү шийтгэлийг ногоон уу ягаан уу гэдгийг танай баг шийднэ. За, ойлгомжтой байлгүй дээ. Ногоон гэнэ шүү. Би багч байгаа хариу өгье. За. Танай багийн шийдвүлээ. Зүгээр эдгээр манайх асуумаар байгаа юм. Үгүй, бид нар бас яалаа та тий тэр үед. Буруугаа хэлээч дээ. Агтны хариу өгчтэй. За, тэгээд ягаан шар багууд Одоо эдний цаг нь болсон. амарж байж болно. Ингээд шийтгүүлэх багийг Шийтгүүлэх шийтгэлийн тавцан дээр урьж байна. Танайх л аймар гоё азтай юм шүү, сонирхолтой. Энэ бол яг эрчүүдийн тоглоом шүү. Гоё. Гэхдээ та эднийг шийтгүүлээ өгсөн дээрээ бас Манайхаа чи уг дахин шийтгүүлэхээс болиулсан шүү дээ. Турш биедээ авч явна гэдгийг ойлгож байгаа. Тий, дахин шийтгүүлэхээс болиулаад. За, ингээд ногоон багийн шийтгэл эхэллээ. Би биш шүү. Хүүх, тэр чи ямар ч. Йо. Ногоон баг шийтгэлийг амжилттай давж багийнхаа онооноос хасуурсангүй оноогоо бүтэн авч үлдлээ. Тийм ээ. Сайн хоёроо сайн. Гоё шүү манай хоёр. Гарёо, энэ миний энэ юу харж байна, энэ нэг материал дутаа, азрал дутаад энэ харж байна. Одоо гаръё. Тулгаахан чаа. Манай хоёр гоё шүү. Чадсан шүү гурван. Алагч юм болгооч. Одоо ингээ өөр шийтгэл байхгүй. Байхгүй байхгүй. Болоо юм уу? Манайх гэхдээ сая орж ирэхээс ингэсэн шүү дээ. Зодож нүддэг юм байгаасай.